хөдөлгөөний төслийг ер нь зарчмын хувьд бол дэмжиж байгаамаа. Үнэхээр одоо 900 тусгай зөвшөөрлийг 300 болгож бас энэ одоо төрийн хүнд сурталыг багасгах, за бизнес эрхлэгчдэд бизнес эрхлэх таатай нөхцөл боломжийг бий болгохоор одоо шийдвэрлэл шингэ төсөл оруулж ирж байгаа бас талархал илэрхийлээ. За ингээд бас нэг хит хитэн зүйлийг бол үнэхээр одоо ингээд уншиж үзэхээр анхаарч хараасай гэж одоо бодож байгаамаа. За өнөөдөр бол ер нь Монголд ингээд гайгүй сайн хуулиудыг бас боловсруулад оруулж ирдэг. За тэрийг хэрэгжүүлэх гэж байгаа төрийн захиргааны байгууллагын албан хаагчид тэдний мэдлэг боловсрал дутмаг байгаа, тэдний төрийн ажил хандаж хүнд үйлчлэх сэтгэлд одоо дутж байгаа тэр байдал бол ямар нэг асуудлыг ер нь бол төрийн нэр хүндийг бол бас унагдаг ийм үйл явдлууд бол маш их бий. Хуйлаа хэрэгжилж чаддгүй төрийн албан хаагчид бол өнөөдөр гарцсан байгаа хууль, гарцсан байгаа дүрм журмаасаа давсан одоо тийм шаардлагуудыг тавьдаг, тийм одоо хувийн эрх ашиг сонирхолтой хөтлөгдөж төрийн ажлыг хийдэг ийм хүмүүс бол өнөөдөр магадгүй энэ одоо бизнес эрхлэгчдийг бол илүү их дарамтлаг, бизнесийн орчныг муутгадаг, бизнес эрхлэгчдэд илүү их одоо дарамт болдгоо гэж ингэж ойлгодгоо. Тийм учраас энэ асуудалд бол илүү их одоо анхаарал хандуулж хууланд тодорхой хариуцлагын заалтуудыг оруулж өгөөсэй гэж одоо боддгоо. За дараа нь бол ер нь одоо өнөөдрийн хуулиар бол ихэнх тусгай зөвшөөрлөгийг бол салбарын яамдууд нь бол олгодог. А гэтэл түүний дээр нэмээд нэг зөвшөөрлийг дотор нь задлаад олон болгоо, тэгээд тусгай зөвшөөрлийг олгохтой холбоотойгоор гарч байгаа тэр нэмэлт өөрөө хэлбэл шаардлагуудыг бас бий болгох зэргээр ингээд ер нь төрийн ажлын одоо тийм нэг юм үйлчлэгийг хүнд сурталтай болгох нэг юм нэмэгдээд байдаг. Тэгэхээр энэ талыг бол нэлийн их одоо хаасан энэ асуудлыг бол нэлийн их одоо сайн хуульчилж өг шаардлагатай байна гэж бодож байгаа. За гуравдугаар зөвшөөрлтэй холбоотой мэдээлэл бол нээлттэй ил тод байж чаддгүйгээс үүдэлтэйгээр ер нь бол бас ажил нэлээд тийм дарамт болдог юмнууд их бий. Тэгэхээр энийг бол одоо их ойлгомжтой тодорхой мэдээлэл нь нээлттэй ил тод байх тийм шаардлага байгаа. Гэхдээ яам болгоны зөвшөөрлөө олгож байгаа энэ одоо нөхцөл байдал бол бас янз бүр байгаа юм л да. Янз бүр байгаа. Зарим яамдуудын зөвшөөрлөө олгож байгаа, стандартаа барьж байгаа, тэр шийдвэрээ гаргаж байгаа процесс бол айгүй хурдан, яг хуулийнхаа хүрээнд баг ингээ айгүй гайгүй сайн шийдэгдэв. А зарим нь бол нөхцөлийг улам чангаруулсан, улам одоо хүнд дарамт яаж бий болохгүй, яавал шудраг бус өрсөлдөөнийг одоо бий болохгүй гэсэн ийм нөхцлүүдийг бий болгож чаддаг нь үнэхээр одоо харамстай байдгаа. За тэгээд тэр олон нийтийн байгууллагууд бас өөрсдөө одоо мэдээж нөгөө төрийн зарим чиг үүргийг төрийн бас байгууллагууд гүйцэтгэх одоо ийм нэр хаягтай тэгээд ийм тусгай зөвшөөрлийг олгодог. За энэ хүмүүс маань бол бас зарим нэг зүйлдер бол нэлээд тийм хуульчилсан байдлаар хүрээгийн тогтоочихгүй болоод энд бол замбраагүй байдал бол бас нэлээд одоо гардгаа гэж иргэд бол шүүмжилдэг. За нөгөө талд нь орон нутаг бас нэг тодорхой хэмжээний орон нутгтай холбоотой тэнд үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдтэй холбоотой энэ зөвшөөрлөө тэндээ олгогчдөг байх тийм нөхцөл боломжуудыг бол бас энэ удаагийн хуулиар одоо идэв сайн нээж өгөөсэй гэж бодож байгаа. А бид одоо төвлөрлийг сааруулах, орон нутгийн эрх мэдлийг өргөтгөх, орон нутгад нь асуудлыг шийдвэрлүүлэх тэр боломж олдсоонуудыг бас одоо бүрдүүлж өгөх асуудлуудыг энэ хуулийн хүрээнд бас тодорхой байдлаар зохицуулж одоо өхөн зүйтэй байхаа гэсэн. Гарангаатар гишүүн гишүүнтэй ярвал тэнд очиж ярмаар байна. Гишүүний сандал дээр суучаад нэг удаа ярих ээ. Цаахан билүүсэд хариулъя. За, оюун орлог гишүүн голцоо саналууд хэллээ л дээ. Тэгээд цаашдаа хилч авчаад анхаарах юмнууд гээд яг оюун орлог гишүүний хилж байгаа тэр зовнилуудыг, хүндэж байгаа асуудлуудыг бид нар бол аль болох тусах гэж бол оролцсон. За, хуулийн хэрэгжүүлэхэд хоёр талын дахиад процесс явах хэрэгтэй. Хамгийн гол юм нь бол манай аж ахуй эрхлэгчид, яг бизнес эрхлэгчид өөрсдөө энэ хуулийн энэ заалт, энэ зүйл заалт чинь болохгүй юм шүү гэдэг энэ эргэх холбоог бол хамгийн гол нь бол тогтоож өгч чадсанаар энэ хуулийн хэрэгжил бол жинхэнэ утгаараа хэрэгжин. За, түрүү хэлдэг төсөл хөтөлбөрийн хэмжээнд бид нар бол энэ
төрийн захааны төв байгууллагын бусад энэ шийдвэр гаргагчдын сургалт энэ чиглэлийн юмнуудаар бид нар бол үргэлжлүүлж бол нэлээд сайн хийн. За тэр зөвшөөрлүүдийг задлахгүй байх, олон дахин хуваа хүн цорталтай болох, нэмэлт шаардлага тавих, хууль бус энэ шаардлагуудыг тавих гэдэр гээд бүх асуудлуудын бүгдэрэнгийн бол яг хууль хуулийн зүйл залтаар нь бол нэлээд сайн оруулж өгсөн. Тэгээд энийгээ бол уг нь баримтлаж ажиллаж чадах юм бол манай аж ахуй нэгжийнхэн ч тэр төрийн захааны байгууллагын ч тэр ингээи хоёр талаас энэ явах юм бол энэ хуулийн үр дүн бол бодитогоор бол жинхэнэ утгаар бол гарах болцоотой гэж ингэж харж байгаа. Тэгээ хамгийн гол юм нь бол засгийн газарт бол энэ одоо хүсэл эрмэлзэл байна. Энэ бизнес дээлтэй болгох энэ чиглэлээр юм аа хийх. А нөгөө талд нь бол аж ахуй эрхлэгчдийн төлөө дүргийн өөрсдийнх нь ашиг сонирхлын асуудал гэдэг учраас энэ хоёр одоо хүсэл сонирхол байгаа тохиолдолд энэ хууль бол өөрөө жинхэнэ утгаараа хэрэгжих бол хурц суур бол нэлээд сайн бий боллоо. Харин одоо процедурын зөвлөл сургалт энэ ажлынхаа чиглэлийн юмнуудыг бол зохион байгуулалтын ажлуудыг бол сайн хийж өгөх энэ ажил бол ард нь бидний хүлээж байгаа гэдэг нь бас ухамсарлаж ойлгож байгаа. А тэгээд түрүүний хэлдэг зүйл залтуудаар нэгдүгээр хилцүүлгийн үед бол улам чанаржуулах, улам бацруулах энэ зүйл залтууд бол их эргэжлээд өргө их хурл дээр бол өөрт нь бас нэлээд. За сайн мэдээ наад хэсэг сонссон. Олон удаа давтчихээн. Гончуд орж шуулга.